Өнөөдөр зүгээр л эгэл жирийн өглөө босоод зүгээр л яг нэг жирийн өдөр манай нөхрийн утас руу нэг дугаар залгаад яриад дуусгахлаар нь хэн гэсэн чинь дуу чинь Сэрчмаа залгаж ийн гэх тийм. Тэгээ би хутлаа тоглоод байгаа чинь нээрээ харин хаваад ирсэн байгаа гэж байна. Писэсийг үзнэ гэж байна. Facebook-ээр бас бичсэн байхгүй юу? Харсан чинь бүр яг мөн байдیں۔ Буудал дээрээс нь аваад писэсийг ороод одоо аялан дээр аялаад явж байгаа. Гайхлаа. Полинезийн арлуудын соёлын томоохон төвийг үзэхээр ирсэн байна. Хавайд ирсэн бүхэл хүмүүс заавал үзэх ёстой газруудын нэг байдаг. Амьдрал баялаг юм аа. Баярлалаа. Hi guys. Хавайд хэн ирснийг та бүхэндээ харуулъя. Сайн байцгаана уу? Хавайгаас мэндчилж байна. Тэгээд хөөрхөн дүүтэйгээ Оронгоотойгоо уулзаад бид хоёр далайн эрэг дээр байж байна. Тэгээд бас гоё PCC-г бас очиж үзэх гэж байна. Олон газраар явах гэж байна. Гоё Хавайд ирсэн сэтгэл чинь ямар байна таны? Маш гоё байна. Цаг агаар нь маш гоё. Одоо бүр аймар халуун биш те. Тэгээд чиглэг уур амьсгалтай. Одоо ийм халуун орон хэрнээ маш гоё. Монголчууд маань бас амьдрахад тохиромжтой газар юм байна гэж би бас харж байна. Тэгээд олон сайхан газруудаар явж үзэх гэж байна. Хүмүүс нь бас найрсаг сайхан ааштай хүмүүс байдаг юм байна. Арлын хүмүүс. Хамтдаа PCC-гээр явцгаая. Тэгээд арлын томоохон соёлын төвийг хамтдаа үзэцгээе. Тэгэхээр үзэцгээе. За ингээд орж ирж байна PCC рүү. За ийшээ явнаа. Ийшээ явнаа. Ганцаараа аялж байгаа юм шиг ямар сонирхолтой юм бэ? Хүүхдүүдтэйгээ аялж байгаа юм болохоор одоо ганцаараа сонирхолтой шүү. Йой гэхгүй юу. За Нью Зеланд хайгаа явж байна. Хаана энэ? Би яг хайгаад байгаа байхгүй. Гэхдээ PCC-гээр би яг ноднин жил ирж байсан. Энэ жил ирсэн чинь бас аймар гоё байна. Ганцаараа ч гэсэн. Fiji. Excuse me. Do you know where is New Zealand Island? New Zealand is right over there. Across the bridge, right over here to the other side. That's New Zealand. Oh, thank you. За New Zealand за тийш яваа юм байна. Сайхан төөрч जैन гэхдээ гоё юм. За энэ гүүрээр ямар ч байсан даваад тэгээд байгаа гэж хэлсэн. Хай. Уур амьсгал нь аймар гоё юм аа гэхдээ. Тэгээд ямар юм? Аймар гоё юм байна. Аймар гоё. Энэ бол юу ч трейлер гэнэ. Ганц ийм том модыг ингээд за кино За Индонезид бол завь хийх модоо сонгохдоо зарим нь бол залбирч сонгодог. А зарим нь болохоор тоншруул очиж суухгүй байгаа модыг сонгодог. Тоншруул очих юм бол нөгөө өттэй гэж муу бодох юм мод байна. гэж. I see. Let's go a little faster. All right, keep up with the beat. All right. How about Wow! Yes, hands up, hands up! Shake it, shake it, shake it! Are you ready in Hawaii? Are you ready Hawaii? Are you guys from Mongolia? Yeah. Сайн байна уу. Сайн байна уу? Сайн байна уу. Сайн байна уу. Grab you a toothpick and then a piece of coconut bread. Тэгэхээр зэн талах. So for everybody, welcome to put the food on top. Тэгэхээр тийм bread. Тэгээ энэ талхаа бас одоо тэр энэ тий өвсөнд орооцсон. Тэгээ энд ороо хийж байгаа юм уу? Аа. Энэ талх нь хоёр зүг. Шууд тийшээ утсан шүү дээ. Унаж үедээ Харин ч байлаа. Хэцээд ах уу. Цаасны жинхэнэ хоололч үү. Welcome, welcome to Polynesian Culture Center. How was the day going so far? You love being here? Oh, after this bridge, sorry. But before that, we need some lucky. You can raise your hand, touch the bridge. It's a rocky bridge for today, okay? If you cannot touch a bridge, mean unlucky to you. I'm just kidding. I'm just. Some family during my canoe to get water, Ciao. I mean hello in my own. Anyone love fish? Alright. Яа намчуул юм амьдардаг ядраад. Өдөржингөө авирч байгаа шүү дээ. The faster he climbs. Аа ямар зүрх. Not bad for his first day on the job. Everyone say ooh ooh ah ah. Ooh ah ah. Йоо. Guys, it's been a long day. The tree's still slippery. He might buy you one. Эндээс ингээд begin ингэж эндээс эхэлдэг юм байна. Ингээд ийм модоо эндээс ингэж бэлдээд ингээд хийдэг юм. Аа. Тэгээд энэ ингээд зогсох юм. Аа. Өнөөдөр PCC-гээр island-уудаараа сая яваад дуусчлаа. Танд ямар хуу санагдсан бэ? За маш гоё санагдлаа. Тэгээд олон мянган жилийн түүхтэй ийм мундаг арал дээр бас ингээ ирээд тухайн одоо соёлыг үзээд түүхийг судлаад завин дээр сууж үзлээ. За тэр омгийн ахлагч нарын гэр ордонд нь ч орж үзлээ. Дөрвөн хаалгатай, дөрвөн талаас орж ирдэг бүх зүйл нь бас нэг ёс заншил учир жанцантай байдаг юм байна. Тэгээ маш их таалагдлаа. Тэгээд энэ хүмүүс нэг сайхан одоо үйлчилгээ өндөртэй. Энд бол өдөрт 500-аас 1000 одоо жуулчин байнга одоо ирж энд одоо амарч үйлчлүүлж зугаалж явах юм байна. Тэгээд энэ олон жуулчдын нэг бас болсондоо маш их баяртай байна. Та ямар гоё ярьсан. Бүр яриа сурцсан. Би тэгсэн чинь бүр хажууд нь юм ярьж чаддаггүй гэнэ. Би ингээ ичээд идэх байхгүй юу угаасаа. Би бүр ичээ манай охин хажууд маань. Hi guys ингээ аваа явчихдаг байхгүй юу. Би тэгэл ичээд бараг л юм ярихгүй. Та тэгж аймар лаг ярьд юм штэ. Хавайд анх удаага ирж байгаа гэсэн те та? Тий, Хавайд анх удаага ирж байна. Тэгээд Хонолулуд бас ирсэн сэтгэгдэл бол маш гоё цаг агаар бол маш тохиромжтой байдаг юм байна. Салхитай, тэгээ сэрүүхэн дулаахан үедээ дулаахан тэгсээр нэ даахгүй тэгээд арьс марьс аймар чих шиг бараг нүүр мөрнөөр юм гараад хуурай арьстай байсаар сурсан байна. тий. Тэгээд одоо бидний байгаа арал чинь ямар нэртэй вэ? Оваху. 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 Оваху нэртэй одоо арал дээр ирсэн байна. Тэгээд энд маш олон оюутнууд бас ажилладаг юм байна. А дээрэс нь манай Монгол бас оюутнууд их олон одоо ажиллаж бас суралцаж энд бас амьдарч байгаа нь бас их сайхан санагдлаа. Тэгээд Урангойтойгоо бас танилцаад хамтдаа нэг сайхан дурсамжийг мартагдахгүй бүтээсэнд би маш их баяртай байна. Яагаад гэвэл хүн өөрөө дурсамжаар амьдардаг. А яагаад гэвэл олон удаа Хавайд ирэх хүн олон удаа сэрчим эгчтэйгээ уулзахгүй тий. Тийм болохоор хамтдаа ийм гоё дурсамжийг бүтээсэн охидууддаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тийм. Тэгээ бас танд бас баярлалаа. Бид нар шиг одоо холбогдоод энд ирээд тэгээ бид нартай уулзаад хамтдаа нэг өдрийг сайхан өнгөрөөж байгаадаа үнэхээр баяртай байна. Баярлалаа. Одоо хэдүүлээ сайхан хоолоо идээ. Тэгээ орой бас night show үргэлжлүүлээд үзэх байгаа. Танд нээрээ хамгийн их таалагдсан арал нь ямар арал байсан бэ? Надад Самоа болов. Самоа арал тэгээд Фижи арал, Тахити, Тонга ер нь бүгдээрээ таалагдсан. Тэгээ ер нь Фижи арлын хүмүүс бол бас нөгөө сонсгоны түүхэндээ нэлээд махчин хүмүүс байсан. Ер нь хүний бас махыг идчихсэн. Дээрэс нь омгийн толгойлогч байсан хүн нь нийтдээ 999 гаруй хүний одоо махыг бас идчихсэн гэсэн тийм түүхэндээ тэмдэглэсэн байдаг юм байна. Тэгээ үсээ маш ийм томоор ингэж гуржилгаж босгодог нь одоо омог сүр бардам одоо байгаа сүр жавхлангаа илтгэж байгааг харуулж байгаа учраас маш өндөр дэрэн дээр ингээ бас унтаж үсээ бас ийм цэцгэр хэвээр нь байлгах нь их сонирхолтой санагдлаа. Тэгээд тухайн үедээ яагаад гэвэл арлын хүмүүс ч бас одоо арлын хүмүүс чинь бас өөрсдөө нөгөө нэг тухайн үедээ бас нөгөө нэг соёл доогуур учраас хүний мах идэх юм бол ялангуяа цагаан хүний мах идэх юм бол бас илүү бас ухаантай тэр хүмүүстэй адилхан болно гэсэн тийм нэг бас нэг сүсэг биш сухар сүсгийнхаа үүднээс ингэж бас явдаг байсан юм байна гэх нь бас их сонирхолтой сонин түүх юм шиг санагдлаа. Гэхгүй. Тийм гэдэг. Би тийм ээ. Йоо, тийм ээ. Балай юм гэхгүй. Хийдийн ардынхан бас тийм нөгөө юм завь хийхдээ бас үнэхээр бас мэргэшсэн ийм мундаг омгийнхан юм байна. Яагаад гэвэл маш том одоо олон зуун настай модыг ингэж буулгаж аваад доторхыг нь ухаж одоо нэлээд олон хүмүүс, 50-аас дээш хүн бүр суух боломжтой ийм том бас завийг бас салыг бас хийж чадсанаараа бас мундаг. За, тэгээ Фижи омгийнхны одоо хийсэн одоо салнаас бас одоо киноны Холливуудын киноныхан маань хүрч ирж бас судалгаа шинжилгээ авч одоо Моана нэртэй киног бас хийхдээ тэр салыг бас Фижи арлынхны омгийнхны хийж байсан бас загвараар бас сэтгэжлэн одоо бүтээсэн юм байна гэсэн юм бас түүхтэй юм байна. Та бүр айгуу сайн юу хийсэн биш тий. Судлаад ойлгоод гурав орж. Би тэгээд араас ч орно. Ямар халуун юм бэ, дараа хүрчлээ. Уул та. Өдөржингөө явсан. Өнгөр ороорой тий. Охин ороод байна. Байхгүй. Оо, дуусан чи яаж байгаа юм бэ? Шууд чимээгүй болгоч тий. Зүрхээ хонхондоо. Одоо би X маань дуулж байна. Би X дуулж байна. Баярын үлмээ. Амьдралын их талаар руугаа. Чи өөр би X гаргах. Аа, би сэрч маа ёо. Суд гэж мэдээрэй. Суд гэж мэдээрэй.